захирлын зүгээс бол 2 дугаар станцыг хүлээж байна гэсэн ийм мэдээллийг өгч үн цэвэрагаар сан гэдэг бол өөрө захиалагч байгууллага за дээрэс нь санхүүжүүлэгч байгууллага учраас за бас дээрэс нь тэр тухайн байгууллагуудтай бол хариуцлага ярьж авах хэрэгтэй юм газар байгаа юм 2 дугаар станцыг хүлээж байна гэсэн тайлбарыг өгч байна 2 дугаар станцын одоо нөгөө төсөл хэрэгжүүлээд явж байгаа шүү дээ тэр энийг л одоо ажилд орох юм бол энэ хүмүүсүүд коксоны коксон нөгөө төвшөө нутгийн төвшөө нийлүүлэл шахуулаад шахсан тэр бэркетэлсэн төвшөө айлэрхүүдэд тараагаад нөгөө сайжруулсан зугамда түлх юм бол агарын бохирд бол мэдгэдэггүй зэмжээр буурах гараад байгаа. Тэгэхээр энэ 2 дугаар станцаас юу үлэгдэд байгаа вэ гэхээр Улаанбаатар хотыг одоо нийт одоо энэ гэр орол айлэрхийг хангахад одоо 3/1 нь бол энэ 2 дугаар станцаас болно одоо хийгдэнэ гэсэн тооцоо байсан. Тэгээд одоо энэ өнөөдрийн хүртэл одоо ингээд бас хийгдэж амжихгүй ингээд чадахгүй л яваад байна. Тэгэхээр одоо бид нэр одоо дараагийн хөвсөр өөр үйлдвэр ямар юм хийх хөвгдөг дээр бол одоо анхаарал төвлөрөх цаг нь болсон.